Хоёр нэмэх нь хоёр хөтөлбөр буюу 2 жил коллежид, дараа нь 2 жил их сургуульд суралцах хөтөлбөр нь 4 жилийн их сургуулийн хөтөлбөрөөс 40% хямд байдаг гэдгийг та мэдэх үү? Дэлхий даяар жил бүр 10 мянгаас 15 мянга гаруй оюутан тус хөтөлбөрт хамрагдаг гэдгийг мэдэх үү? Өнөөдрийн бичлэгээр Ванкувер хотын зүрхэнд орших жил болгон 4500 оюутан элсэн ордог Александр коллежийн талаар хүргэе. Тус коллеж нь British Columbia, Канада Уэст гэх мэт нэр хүндтэй Канадын 41 гаруй их дээд сургуулиудад шилжиж суралцах боломжтой 140 гаруй их сургуулийн түвшний курс хөтөлбөрийг санал болгодог. Мөн хэлний оноогүй оюутнуудад зориулсан англи хэлний бэлтгэлийн хөтөлбөрүүдтэй юм. 3 сарын 7-нд тус сургуулийн талаарх мэдээлэл болон элсэлтийн талаарх семинарт төлөөлөгч Серена өөрийн биеэр оролцох болно. Тиймээс та бүхнийг өргөнөөр хүрэлцэн ирж энэхүү үйл ажиллагаанд хамрагдахыг уриалж байна. Энэхүү өдөрлөг үнэ төлбөргүй бөгөөд оролцогчдын тоо хязгаартай тул дээрх линкээр урьдчилан бүртгүүлээрэй. Хүрэлцэн ирсэн бүх хүмүүст application төлбөрөөс чөлөөлөгдөх бөгөөд азтай хоёр хүн үйлчилгээний төлбөрөөс 50% болон 100%-ийн хөнгөлөлт авах боломжтой. Мөн та өдөрлөгт оролцсноор 80 гаруй Канадын сургуулиудын талаарх үнэ төлбөргүй мэдээлэл, зөвлөгөө авах боломжтой болно.